Карты хустинчику, сурч хумунчи хатас айни харгуи. Сурлал номун шимтих он цагин туче. Сана бодлиг цилмех ойрал тенге. Оюун ухааны мэлгийг гэг үлсээн Олдэш хүйлдүймэн эхэн үндраа Оргэлийн дээгэдмийн гэгэн үлхтоос Дахштэн нэг бүлийн эх нардий сатраа Баян Хонгор аймгийн Баянлис сумын ерөнхий боловсролын сургуулийн Монгол хэл уран зохиолын багш боловсролын тэргүүний ажилтан тэргүүлэх хөгш Ломбин Долгор Ма 1992 онд Улаанбаатар хотын Багшийн коллеж 2005 онд Загандаваа Багшийн дээд сургуулийн Монгол хэл уран зохиолын багш мэргэжлээр төгссөн. Боловсролын байгууллагад 28 төрчлөлтэй ажиллаж байна. Сургуулаа төгсч ирээд Баян Хонгор аймгийн 2-р арамжийн сургууль Баг ангийн багш, Баянлис сумын 8 жилийн сургууль Баг ангийн багшаар 15 жил ажиллаж 2008 оноос Монгол хэл уран зохиолын багшаар өнөө хүртэл ажиллаж байгаа. Ажиллах хугацаанд 1-5 ангийг 4 удаа, 12-р ангийг 2 удаа даан авч төгсгөсөн. Удирдсан ангийн шавнар нь аймаг сум сургуулиас зохион байгуулсан ажилд итвэхтэй бусдынхаа манлайлан оролцдог. Баг ангийн багшаар ажиллаж байх хугацаанд хугацаанд нь уншуулж хүчил сургаж сурагчдын сэтгэн болох чадварыг хөгжүүлж, аливаа зүйлийг логик гуйлтаа холбоог ойлгох. Хүүхдүүдтэйгээ ойр тосон байж тэдний чин сэтгэлээсээ хандаж, үргэлж хайр бэлэглэж, урам хайрлаж байдагт түүний амжилтын гол нь зоршноо. Нэг долгор моогшийн өөрийн амжилтаас дурдвал 2000 онд заах аргач багш, 2004 онд судлаач багш, 2005 онд ахлах багш, 2004, 2005, 2006 онд технологч багш аймгийн Монгол бичгийн олимпиадад тусгай байв. 2005 онд бүсийн баг ангийн багш нарын математикийн олимпиадад 3-р байв. 2008 онд сургалтын арга зүй уралдаанд тэргүүн байв. 2009 онд шилдэг хөтөлбөр шалгаруулах уралдаанд тэргүүн байв. 2011 онд 9 эрдэнэ медаль. 2011 онд Тиш Олон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн жуг, аймгийн засаг даргын жуг, аймгийн тэргүүний ажилтан. 2011 онд стандарт хангалтын аварга багш. 2011 онд зүүнийг бүсийн Монгол бичгийн олимпиадын 3-р байв. 2014 онд боловсролын тэргүүний ажилтан. 2014 онд шилдэг хэрэглэгдсэн уралдааны 3-р байв. 2014 онд Монголын эмэгтэйчүүдийн холбооны 90 жилийн ой медаль. 2015 онд Монгол бичгийг дэлгэрүүлэгч багш. 2017 онд стандарт хангалтын уралдаанд 4-р байв. 2019 онд сумын шилдэг багш. Мөн Баянгор аймагт зохион байгуулагдсан Монгол бичгийн бүтээч багш шалгаруулах уралдаанд 1-р шатнаас шалгарч 2-р шатанд амжилттай оролцсон. Бэлтгэсэн шавнарын амжилтаас 2011 онд аймгийн Монгол бичгийн уншихын уралдаанд Сурагч Ц Эрдэнэ Баяр 1-р байр, Сурагч Ц Түмэн Жаргал 1-р байр, Сурагч М Сайхан Жаргал 1-р байр, Сурагч Г Гант Төгс 1-р байр, Сурагч М Даваа Сүрэн 2-р байр, Сурагч Э Мөнх Жаргал 2-р байр. 2012-2013 оны аймгийн Монгол бичгийн хурдан унших шалгаруулах уралдаанд Сурагч М Ням Сүрэн 1-р байр, 2016 онд аймгийн Монгол бичгийн шударга унших шалгаруулах уралдаанд Сурагч Г Мянгалц
хөтөлбөр байр 2016 онд аймгийн Монгол бичгийн шударга унших чадварлах хурлаанд Дээдавас 3-р байр 2017 онд Баянгар аймаг зохион байгуулагдсан Юмсрын багшийн нэрмжит Монгол хэл бичгийн олимпиадад сурагч гээ мягмар цэцэг байсан байр 2018 онд Баянгар аймаг зохиогдсон Бендрийн багшийн нэрмжит Монгол хэл бичгийн олимпиадад сурагч гээ мягмар цэцэг 3-р байр 2018 онд Баянгар аймаг зохион байгуулагдсан шударга унших хурлаанд Багаар 3-р байр 2019 онд Баянгар аймаг төсөн хэл шинжилгээний ухааны доктор профессор бүрэн учир өгшийн нэрмжит Монгол хэлний олимпиадад сурагч Нямсрын тусгай байр бас төс эзэлж байсан. Бэлтгэсэн шавнаар нь улсад оролцсон амжилтаас 2016 онд 8-ын байнгын үндэсний бичгийг тээгч түгээгч улсын хурлаанд 13-р байр 2017 онд 9-ын байнгын үндэсний бичгийг тээгч түгээгч улсын хурлаанд тусгай байрыг шавна. 2017, 2018, 2019 онуудад 9-ын байнгын үндэсний өв соёлоо тээгч түгээгч улсын хурлаанд амжилттай оролцсон. Монгол бичгийн тэргүүний унших чалгаруулах үндэсний бичиг соёл улсын хурлаанд бэлтгэсэн шав 11-ийн байнгын сурагч гээ мягмар цэцэг 1-р байр эзэлж тэргүүний уншигчаар шалгарсан. Эстийн ерөнхий шалгалтанд бэлтгэсэн сурагчдын амжилтаас 2019 онд эстийн ерөнхий шалгалтанд Монгол хэлний хичээлээр бэлтгэсэн шав Э. Нямсүрэн, Нандис Сууд, Тиндма, Дондог Наран аймаг улсын дундчаас Дээгүр оноо авч Э. Нямсүрэн Нар хангай аймгийн Монгол улсын боловсролын сургууль төлбөрийн 60% хөнгөлтэйгээр сурч байна. 2020 онд эстийн ерөнхий шалгалтанд Монгол хэлний хичээлээр бэлтгэсэн шав Мягмар цэцэг 7-р сурын буян жаргал үзэг хэшиг Наран аймаг улсын дундчаас Дээгүр оноо авч Гэ мягмар цэцэг нь Монгол улсын боловсролын сургуулийн Монгол хэл уран зохиолын багш мэргэжлэр төлбөрийн 70% хөнгөлтэйгээр сурцж байна. Шав нараас нь олон 10 нэр хүндтэй мэргэжлтнүүд төрөн гарч төрдөө зүтгэж түмэндээ алдаршиж яваа нь түүний ажлын үр дүн бахархал юм а. Ингээд боловсролын тэргүүний ажилтан тэргүүлэх багш Ломбийн долгормаа танд орчин цагийн боловсрол үүсч хөгжсөний 100 жил дэлхийн багш нарын 27 Монголын багш нарын 55 дахь өдрийн мэндийг хүргэж амьдралд тань аз жаргал эрүүл инхийг хүсэн ерөө. Баян Хонгор аймгийн Баянлаг сумын ерөнхий боловсролын сургуулийн англи хэлний багш Таштар Жин Дуламсүрэн 2006 онд Цагаан Лавай багшийн дэд сургуулийг англи хэлний багш орчуулагчаар 2007-2009 онд Монгол улсын боловсролын их сургуулийг боловсролын удирдахуйн магистраар төгссөн. Ажиллах хугацаанд 9-р ангийг 3 удаа, 12-р ангийг 1 удаа даан авч төгсгсөн. Даасан анги бүрээ амжилттай удирдах 2008-2010 онд сургуулийн сайхан бичгтэн анги, 2007 онд стандарт хангалтын авраг анги, 2008-2009-2010-2012 онд сургуулийн урлагийн үзлэгийн тэргүүн байна. 2008 онд Малийн энд гисчүүлсэн даатгалыг сурталчлагч анги, 2013 онд Монгол бахархал тэмцээний тэргүүн байна. 2015 онд Сумын засаг даргын нэрэмжит Монгол бичгийн олимпиадад тэргүүн байна. 2016 онд сургуулийн хөл өнгийн тэмцээнд тэргүүн байна. 2017 онд сургуулийн авраг шалгаруулах гар бүмгийн тэмцээнд 2-3 байруудыг эзэлсэн төдийгүй шав нарын хувийн амжилтаас дүрдүүл олон бий. Монгол улсын авраг малчин Б. Дашдоржийн нэрэмжит Англи хэлний олимпиадыг 2006-аас 2009 онуудад бүсийн хэмжээнд амжилттай зохион байгуулж сурагчдын англи хэл сурах сонирхол өтөвхийг өргөнүүлэхийн зэрэгцээ өөрийн шав нарыг англи хэлний бүс аймгийн олимпиад уралдаанд тогтмол бэлтгэж сурагч Ил Янжин Лам 2007, 2008, 2009 онуудад аймгийн англи хэлний олимпиадад 3 удаа 3-р байр бүсийн олимпиадад 2 удаа тэргүүн байр 2010 онд 101 бүсийн олимпиадаас сурагч Им Даваа сүрмээр алтан медаль 2013 онд сурагч Инх Сарул Б зэрэглэлийн улсын олимпиадаас хүрэл медаль 2016 онд сурагч Е Дэлхэр Билгүн англи хэлний ярих ур чадвараар тэргүүлж Япон улс руу аялсан 2017 онд сурагч Ц Бурма аймгийн уншихын олимпиадад дэд байр тус эзэлж байсан Дэд Уламсрын багшийн хувийн амжилтаас дурдвал 2005 онд Цагаан Лавай багшийн дэд сургуулийн шилдэг заа харгаж оюутан алтан медаль 2007 онд Их Богдын бүсийн сургуулийн ур чадварын аврах багш 2008 онд бүсийн олимпиадын дэд байр 2008 онд шилдэг кабинет уралдааны тэргүүн байр 2009 онд шилдэг судлаач багш 2010 онд ур чадварын уралдааны дэд байр 2011 онд бүсийн сургуулиудын хамтран хичээл заах уралдаанд Джинс Сумын багш бод төмөртэй хамтран англи хэл түүхийн интеграцчлсан хичээлэр дэд байр
2011 онд сургуулийн шилдэг багш, 2012 онд ур чадварын уралдааны тэргүүн байр, 2013 онд сургуулийн шилдэг илтгэгч багш, 2011 онд зүүнийг бүсийн сургууль цэцэрлэгийн бүтээлч багшил оруулах уралдаанд дэд байр, 2018 онд How to Inspire the Students сэдэв тэлтэхлээр аймагт тусгай байр, 2019 онд Их Богдын бүсийн яруу найргийн тэмцээнд дэд байр, 2017 онд Монголын багш нарын 7-р их хурлын төлөөлөгч, 2020 онд сургуулийн шилдэгийн шилдэг багшаар шалгарсан. Тэлсэтийн ерөнхий шалгалтандаа бэлтгэсэн шав нарын амжилтаар улсын дунджаас дээгүүр буюу аймагтаа 2014, 2015, 2017, 2018 онуудад тэргүүн байр, 2013, 2021 онд 3-р байр эзэлсэн. Энэ их амжилт ололт өөрчлөлтийн арга, сэтгэл гарган ажилласан үнэнч хичээнгүй зан чанар, нүр их хөдөлмөр оршиж байдгийг бид мартах учиргүй. Талархаад баршгүй. Ингээд шилдгийн шилдэг багш Таштаржийн дуламсрын танд орчин цагийн боловсрол үүсч хөгжсөний 100 жил, дэлхийн багш нарын 27, Монголын багш нарын 55 дахь өдрийн мэндийг хүргэж, амьдралд тань аз жаргал, эрүүл энхийг бэлэгдэн өрөөй. Баян Хонгорын аймгийн Баянлаг сумын ерөнхий боловсролын сургуулийн бага ангийн багш Мөнхбаяр хөтөн Ям Жаргалх 2015 онд Ар ханга аймагт Монгол улсын боловсролын их сургуулийг бага боловсролын багш мэрэгчлэр төгссөн. 2016 оноос хойш төрлөх сургуультай бага ангийн багшаар ажиллаж байна. 2016-аас 2021 онд нэг ангийг 5 жил дангавч амжилттай төгсгсөн. Даасан ангийн амжилтаас дурдвал 2016-2018 онд анги хамт олноороо Ирээдүйн Одод Урлагийн наадмын тэргүүн байр, 2017 онд Үлгэрийн Баатар амьсны хуран хүүхэлдэй үлгэрийн уралдаанд 1-р байр, 2016-2018-2019 онд анги хамт олноороо Намрын спортын баг наадмын тэргүүн байр, 2018 онд Бяцхан зохион бүтээгч уралдааны тэргүүн байр, сурагч Ис Сувд Эрдэнэ 3-р ангитай Баян Хонгор аймгийн уншихын олимпиадад 1 минутад 187 ог уншиж 3-р байр эзэлсэн. Багш Ням Жаргалын хувийн амжилтаас дурдвал 2018 онд багш нарын ур чадварын уралдаанд багаараа 3-р байр, 2018 онд Сумын засаг даргын нэрмч математикийн олимпиадын тэргүүн байр, 2018-2019 оны хичээлийн жилийн хүүхдний хүрээ хөгжүүлэгч залуу хөш, 2019 онд Б хамдын нэрмжт аймгийн математикийн олимпиадад 3-р байр, 2019 онд авиаслык залуу хөш шалгаруулах уралдааны уран уншлагын төрөлд 3-р байр, 2020 онд залуу хөш нарын бүтээлийн үзэсгэлэнд амжилттай оролцсон, 2019-2020 оны хичээлийн жилд манлайлагч хөш, 2020 онд арга зэрч хөш, 2020 оны багш нарын ур чадварын уралдааны тэргүүн байр, бага ангийн багш нарын аймгийн аварга шалгаруулах гар өмгийн тэмцээнд 2017 онд 3-р байр, 2018-2019 онуудад тус тус 2-р байр эзэлсэн. Ингээд амжилт ололтоор дүүрэн ажлын гарагаа эхэлж яваа залуу огш нарын төлөөлөл Мөнхбаяр овогтой Ням Жаргал танд орчин цагийн боловсрол үүсч хөгжсөний 100 жил, дэлхийн багш нарын 27, Монголын багш нарын 55 дахь өдрийн мэнд хүргэж, ирээдүйн түн бумн шавнараа сургам хүмүүжүүлэх үйлсэд нь амжилт бүтээлийн дээдийг хүсэн ёроё.